Богийн дэлгүүр орчоо явж гин. Өнөөдөр ээж бид хоёр хоёр хүүгээ аваад манайхаас нэг цаг 30 минутын зайтай Содоогинд очино. Яагаад тийшээ явах гэж байгаа гэвэл манай Содоо Зулаа хоёр маань хөөрхөн дөрвөн охинтой. Одоо харин тав дахь хүүхдээ өлгийдөж авах гэж байна. It's a boy! Содоо Зулаа хоёртоо баяр хүргэе, хүүтэй олж байгаад хоёр найздаа мөн таван хүүхдийн аав ээж байна гэдэг бол маш их хайр, хүндэтгэл, хариуцлага хүлээж байгаа. Ингээд хоёр найзаараа бахархаж шүү. Манай гэр бүл сайн сайхан эрүүл энх бүхнийг хүсэн ерөөе. Хасуу Никүлэн хаажиж байгаа илээ. Ээж бид дөрөв. Гэрээсээ одоо цаг 30 минут гаруй яваад Линвуд орох гэж байна. Манай найз өнөөдөр baby shower. Бас нэг хөөрхөн baby-гийн бас төрсөн өдөр те. За, бэлгнүүдээ авчихсан ямар ч хэлсэн. За, явцгаая. Чиний төрсөн өдөр гоё болж гин үү? Аав ээж нь гоё тэмдэглэж өгч гин үү? Хэдэн нас хүрж байгаа юм чи? Хоёр нас юм уу? Гурван нас юм уу? Гурван нас хүрж байгаа юм уу? Анаа нар нь хараа айгүй гоё чимэглэж өгсөн байж тээ. Есүс зориулаад тэр буланг заяа. Happy birthday гээд гоё ягаан өнгө. Энэ одоо шинэ гарах гэж байгаа baby зориулаад цэнхэр өнгө. For baby shower. Ёстой гоё чимэглэсэн байна. Их ажил байна да. Баярлалаа анаа нартаа. Бас тэр дээр нь хараа it's a boy эдэргээд их гоё чимэглэжээ. Хүндтэй хүн ирж байна. Их хүндтэй хүн ирж байна. Энэ харалта энэ үүл эдэр хийгээд тэгээ энэ гутал мотал ингээд наагаад хараа үгүй их ажил. Тийм биш тий. Аа. Ёстой гоё. Оо за, али ээж энэ онгойлгох юм уу? Өө, энэ онгойлгож болохгүй юм биш үү ээж хөө. Тэгээ анаа дээр. Үгүй, яагаад анаа дээр сууж байгаа юм энэ хөө? Болохгүй. Анаа дээр сууж болохгүй юм. This one. Okay. And this one, this one. Okay. You have to make him. Yeah. To you. Happy birthday to you. Happy birthday to you. Төрсөн өдрийн мэнд хүргэе. За, миний хамгийн эзэнхээ за. За, төрсөн өдрийн эзэн кекээ зүсгэж шүү. Happy birthday. Happy birthday. За. За, бодо баярлалаа. Аав ээж хоёр нь ямар гоё кек хийж өгөөв ээ. Би би. Гоё. Нар Isabella. Did you have this? Содоогийнхоо гоё baby shower дээрээ охиных нь төрсөн өдөр дээрээ Цэцгийн эгчтэй танилцлаа. Цэцгийн эгч Монголоос ирээд нэг жил болж байгаа юм байна. За, манай сайт судлаа байна. Бидний гам бол тавуулаа манай сайт магистраар суралцах гэж ирсэн гэж. Манай миний блогийг үздэг гэж нэрээ. Блогт аль ээж миний хүү идэ. Миний блогийг үздэг гэж байна. Баярлалаа танаа гэр миний блогийг үздэг. За. Блог нь үздэг байж байгаа. Аа, хөөрхөн. Энд ирээд үзсэн шүү дээ. Ямар мундаг юм бэ? You want some cake? Бела. Бела. Тэ Johnny тэшээ. Манай зурцыг хараа. Тэгээд шинэ ширтсэн. За, Солонгос мёкто шүл хийж сурах гэж байна бид нар. За, эхлээд Усан усандаа усан усан дээрээ үхрийн махаа хийгээд үхрийн махаа хийгээд тэгээ буслаж чинь те. Тэгээ жоохон шөл гарсан. За, одоо ингээд гарч байна. Хүүхдүүд одоо төмсөө нэг юм жижигхэн жижигхэн. За, энэ хүүхдүүд зориулаа хийж байгаа болохоор төмсөө жижигхэн жижигхэн ирчихсэн байна. Миний хувьд ч гэсэн шинэ хоол сурж байна. Яасан ээж хөө? За. За, ингээд одоо буслах. Одоо яг миний мэдж байгаа бас юм бэл. Гэтэ Солонгос ер нь мё. Ингээ эдэр хүмүүс энийг хүртэл seaweed. Тийм, наадах чи хүртэл бид нар seaweed. Энэ чи арай энэ байцаа энэ зам баг. Оо, тийм үү. За, энэ байцаа энэ замаг гэдэг. За, наад мад чиг мэдэхгүй хүмүүс Энэ шууд идэнэ. А наадах чинь бол би усанд хэвтээсэн байгаас хараа. За. Усанд тэгээд ойролцоогоор хүйтэн усанд 5 удаа угаадаг. Өө, тийм үү. Тэгээ угаачаад би цэвэр усан дээрээ тавьчихсан байгаа. Одоо энийг бол аваад шууд хэрэглэх. За энэ мёго би гаргаж ирээд хүйтэн усанд эвтээгээд замаг байхгүй. 5 удаа угаахад угаасан гэж юм. Замаг байгаас харж Тийм байх, тийм байх. Замаг байгаас. За, энэ одоо энэ. Далайн замгаа зүсээд Хүүхдүүд зориулаад би жижиглэж байна. Тэгж чинь те, хүүхдүүд зориулаад жижиглээд. Тэгэхгүй бол энэ чинь сунжралдсан уртан болж байгаа шүү. За. За. Сунжирсан уртан байгаа. Аа, тийм бэ. За. Замаг юм чинь. Энэ аюул сайн хүүхдүүд чинь. Одоо энд замаг цус шингэлдэг юм уу те? Цус цэвэрлэдэг. Цус цэвэрлэдэг. Хүүх, тийм үү? Тийм учраас Солонгос эмэгтэй төрчөөд өглөө өдөр орой зөвхөн энэтэй шүлээд. Өөр юу ч идэх. Нөө тийм үү? Ямар ч хоол идэхгүй. Тэгэж чадах юм бол цусаа маш сайн сэлбэж чадна. Цусаа маш сайн цэвэрлэж чадна. Заавал жирэмсэн ч гэлтгүй тэгэл хүн болгон л тий. Төрсний дараах солонгосууд төрсний дараа бол зоолтой байдаг. Төрсөн өдрөөрөө заавал иддэг. Төрсөн өдрөөрөө. Яагаад гэхээр ээж нь хүүхдээ төрүүлчихэд энийг 3 сар идсэн учраас төрсөн өдрөөрөө заавал иддэг юм заншилтай солонгосууд. Ингээд одоо жижиглэсэн. Гэхдээ ер нь одоо бид нар өдөрт одоо 7 хоногт нэг удаа нь идэж явах сайн уу? Сайн шүү дээ. Манай гэр бол цус шингэлдэг гэж юм. Цус шингэлдэг, цус төлжүүлдэг гэж юм тий? За. Манайхан бол аюул сайн юм. Бидээс сурчихсан. Тэгээ багаас нь тийм шүү. Тийм амс ч гэсэн гоё тий. Сэвэдийн салат. Яг ингээд нэг замаг чинь ингээд энэ нялцах байдаг шүү дээ. Яг л тийм байгаа. Тийм учраас тав удаа угаад өгөх байхгүй болсон. Тэгээд би уудаг цэвэр усандаа ингээд дэвтээгээд тавьсан байсан. За. Олон цаг дэвтээдгүй юм уу? Хэдхэн цаг дэвтээдэг. Ингээд дэвтээгээд харин тийм нэг цаг болох уу? Оо, цаг болохгүй. Би ердөөс 30 минут. Аа, тийм үү. За, ингээд дэвтээгээд 30 минут болно гэж. Энэ нөгөө эрдэс йодууд алга болчихно. Өө, тийм үү. За, хэд удаан дэвтээвэл эрдэс йод нь алга болчихдог гэнэ. 30 минут дотор л дэвтээх юм байна. Тийм үү бас уу? Тийм байх. Бас мэдэж авмаар юм байна. Төмс хийжээд. За, ингээд шөлөө гаргаад төмөс хийгээд дээрэс нь далайн замгаа хийгээд 15 минут л буцалгадаг гэж байна. Давс перц хийх үү? Болохгүйг нь хараа өнгөөр нь би ялгаад байгаа. Тийм үү? Өнгийг нь зааж За. Хүмүүс зарим мэддэггүй хүмүүс шүү дээ. Энийг цаг буцалгаад байдаг. За. Тэгэж энэнийхээ хамаг шим шүсийг гаргаж хаях хэрэг байхгүй. За. Одоо энэний өнгийг харж байгаа ногоон байгаа. Тийм бэ. Аяар би болохоор нь өнгийг хэлж За, байгаа. Тэгээд л ялгах. За. Өнгөөр нь л ялгах. Одоо ингээ 15 минут буцалгасны дараа. Энэ дээр давс перц хийх үү? Яа, хийхгүй. За, ямар ч давс перц хийхгүй юм биш үү? Буцалтал нь хийх. Буцалтал нь хийхгүй. 15 минут буцалгана гэж байна. Гэхдээ өнгө нь харуулъя гэнэ. Яг болохоор. Одоо энэ бол ногоон харагдаж байгаа. Тийм байна. Өнгө нь ногоон, хар ногоон байдаг тий. За. За, ингээ бүгдээрээ өнөөдөр гоё шинэ хоолыг сурнаа. Түрүү нь бол ийм нэг тод ногоон байсан бол одоо хар ногоон болсон. За, ингээ 15 минут буцлаад хоол маань болчихсон байна. Өнгө нь ямар ч давс перц хийгээгүй. Тэгээ энэ өтгөн нь болохоор төмсөн жоохон шөлөө гоё төрүүлээд мах нь гоё бор болгоод одоо энэ нүрээ далайн аюу гоё амт байгаа. За, гэхдээ би энийг би нөгөө давс их хэрэглэдэггүй. Цуугаар их хэрэглэдэг. Солонгосууд уучлаа цуу их хэрэглэдэг. Тийм үү. Цуу нь давснаас цуун зүгээр гэж үздэг. Тийм үү. За. За, жоохон хоолндоо соя соус хийх гэж байна. Соя соус. Ямар ч давс перц хийгээгүй. Одоо жоохон соя соус хийж байна. Сормуус хийж байгаа гэнэ. За, энэ бол одоо нэг энэ ухлах, нэг хумс шиг байна. Тэгээ хоёр хумс. За, хоёр хумс сормуус. Тэгээ би уучлаад үсэлдээ тавьчихдаг. За. Жоохон соя соус, хоёр хумс сормуус хийгээд сайн нухаад хийж. Чи жоохон давс хийгээд. Яаж За, энэ болох байх. За, чи жоохон давс хийгээд. За, одоо нэг пор гээл тэгэл хүүхдүүдийн хоол болоо. За. За, би дараа нь та нарт амсаж үзчихэд хэлнэ. За, амт нь ямар байгааг. Ингээд За, далайн замгийн шөл маань болчихсон байна. Амсаад гоё амттай. Зүгээр нэ. Гоё амттай. Тэгээ хамгийн сүүлд нь гарахдаа хараа нэг жижигхэн sesame oil хийчихэж шүү нээрээ. Тэгэхээр их гоё амт орж байна. Тэгээ нөгөө далайн амтын жоохон үнэр. Тэ? Ээж нараа ямар энэ ээж гоё шөл. Амттай гоё. Амттай. Миний найз шинэ хоол хийж сурсан уу нараа? Сурлаа. Одоо хоёулаа хийгээл ээ тэ. Шинэ хоол хийгээл. Чи найз гоё. хийгээд өгөөрэй. За, баярлалаа Сансраадаа ийм гоё шинэ хоол зааж өгсөнд. Та нарт гоё том том бууз, тогоо дөрвөн бууз илгээе, илгээе. Аймар гоё үнэртэж. Ямар гоё үнэртэж байна. За, буузаа гаргана. Бууз иднэ. За, бид гоё baby shower, happy Baby shower, happy birthday хамт ирсэн. Бүгдээрэнд нь хамт ирсэн. Гоё. Гогитойгоо. Манай найз дөрвөн охинтой number 5 хүү. Би бол одоо дараа нь үзэхэд охины төлөө үзэхэд бол найдвар байж лээ те нараа шүү. Дараагийнх нь хөө. Дараагийнхан охин чинь. Хүү гэж яаж. Одоо бүгдээрээ гоё зураг авах гэж байна. Суугаарай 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 бүгдээрээ суугаарай. Ану ямар гоё нэртэй хөөрхөн юм бэ? Нэрэндээ таарсан өстөө хөөрхөн юм биш. За. Baby goodie bag өгч штэ ана. Baby ард чинь байна. Ана goodie bag өгч байна. Thank you гэрээ. Thank you гэрээ ээжийнхөө. Эйден, Ана өгсөн юм уу? Goodie bag. Yeah. Ана баярлалаа гэсэн юм уу? Тий. Хоёр гоё Анад баярлалаа гэсэн юм. Ямар гоё охидууд вэ? Яашин гоё Ана нар вэ? Өө миний ямар гоё goodie bag өгсөн юм Ана. Баярлалаа. Yay! Happy birthday! Birthday! Wow!